яах юм. Тэгэхээр дэлхийд байгаа улс орнуудын 3.2 нь хоцрогдсон орнууд. Одоо хөөрхнөр хэлэх юм бол хөгжиж байгаа орнууд байдаг. Энэ хөгжиж байгаа орнуудын нийгмийн сэтгэлгээний техник нийтлэг хэдэн зовлонгууд байна л да. Аль ч орнд орчин үеийн төр байгуулж амжаагүй байгуулах эхний шатанд явж байгаа иргэдийн нийтлэг сэтгэлгээ нь хөөж яана. Миний нүүр ямар гоё юм шат. Иргэдийн нийтлэг сэтгэлгээ дундад зууны ойлголттой өөрийнхөө улсын сул дорой хоцронгуй яваагаа мэддэг үнд их комплекстэй. Өмнөх түүхийнхээ аль нэг галаж гартаасан үе байвал түүнийг үндэсний бахархал болох гэж тэмүүлдэг. Өнөөдрөөрөө амьдардаг өчигдрөөрөө бахархдаг маргаашаа боддог. Хоцрогдлынхаа шалтгааныг юун түрүүн гаднаас хайдаг. Маш амархан олдог. Тэр нь голдуу хөрш орон эсвэл хизээ нэгэн цагт үлдэл суртлын даан баяр даанаар зөрчилж улс байдаг. Өөрсдөө асрах баялагтай эсвэл маш их болцоотой авч үүнд нь саал болсон эсвэл баялагыг булаах гэдэг гадны хүчин байгаа гэдэгт бол итгэдэг. Сонгогдсон ч бай, диктаторын ч бай төрөө үргэлж харддаг. Ямар ч шийдвэрийг нь хардах эсэргүүцэх хандлагатай. Дотроосоо дайсан эрэмтгий баялаг бүтээгчтэй илүү дайсагнан ханддаг. Худалдаа, зуулчлал, банкны үйлчлэгийг мөлжлөх гэж хардаг. Зорилготой зорилгогүйгээр тараасан хувилдааны онол маягийн цуурхал болоод зориудын мушгин хувилтанд нэн автомхай ийм шинжүүд байна. Эндээсээ болоод энэ орнуудад бол нэгдүгээр сур дорой төртэй шийдвэр гаргах чинь эсвэл ганц дарангуулагч эсвэл үе олон давхарцсан институт түүний төлөөс нь төшмөд байдаг. Аль нь ч болсон төрийн шийдвэр цуслагдах эргэж буцахын тулд амархан байдаг. Цаашаа авилга маш их дэлгэрсэн төрийн албан тушаал нь худалдах, хишиг хүртэх, хахуулдах, бялуу хуваах гэсэн нөхцөл шийдэгддэг. Хөгжил дэвшилтэнд хандсан шийдвэр гаргаж чаддаггүй. Нийгэм нь овг отгийн маягийн хуваагдал руу тэмүүлсэн байдаг. Ард түмэн нийгэм улс орны хөгжил байгаль экологи мэтийн ариун ураа болгон эрэкт шамшигдуулалт хулгай авилгын халахлын нэр томьёо болцсон байдаг. Ард түмэн төрдөө төр нь ард түмэндөө итгэдэггүй. Төрийн татвар хураах чадвар бол маш дорой. Улс төрийн хүрээнд ашиг сонирхлын бүлэглүүд байнга үүсэх ба энэ нь үргэлж өөрчлөгдөж байдаг. Хувирмтлахай шинжтэй. Улс төрийн аль ч намд нь тогтсон үзэл суртал чиглэл зорилго байдаг учраас хоорондоо популизмаар өрсөлддөг. Сонгуульд намын болоод төрийн авилгын шинжтэй. Шудраг сонгуул гэхээс ард түмнөө эсвэл тодорхой нутаг үлгийнхнийг худалдан авчих авах зарчмаар явагддаг. Хуулийг үл хүндэтгэх, үл тоох зэрэг нь бол нийтийг хамарсан үзэгдэл болсон. Аливаа хууль амьдралд хэрэгждэг, хэрэгжихээр маш олон янзын тайлбартай яаж гуйвуулж болдог. За нийгмийн баялагын хуваарлалтын дэвш худар ус. Иймээс баян хоосны ялгаа маш их. Байгаль орчинд маш их зэрлэг ханддаг. Энэ хамгийн хялбар аргаар олж олох гэсэн төрийн болон иргэдийн сонирхоос үүдэлтэй байдаг. За хоцрогдсон орнуудын энэ нийтлэг зовлон нь үндсэндээ байгалийн баялагтай баялаггүй гэж хоёр хуваагдаж байна. Хэдийгээр өөрөөр шалтгаандаа боловч хариу нь адилхан гардаг. Үүнээс гадна түүх уламжил тухайн үндэсний онцлогоос газар зүйн шинжтэйгээр Латин Америкийн, Африкийн, далайн орнуудын, өмнөд Европын, Төв Азийн гэх мэтээр ангилж үзэж болно. Гэхдээ ерөнхийдөө эцэст нь гарах үр дүн нь бол яг адилхан. Эрнандо де Сато, Жеффри Закс зэрэг томоохон эдийн засгийн судалгаанаас үзэхэд эрүүл эдийн засгийн бодлогын талаар хоцрогдсон орны удирдлагч маш сайн мэдчихэдэг. Харин тийм бодлого явуулахаас татгалздаг гол шалтгаан нь нэгдүгээр хоцрогдсон нийгмийн сэтгэлгээ нь шинэ алхмыг хүлээж авдаг. Хоёрдугаарт засгийн эрх барьж байгаа хэсэгт буруу бодлого явуулах нь өөрсөнд нь ашигтай үндэстайгаа учраас зөв бодлого явуулахыг хүсдэг. Ийм шалтгаан байна. Саатогийн хийж судалгаагаар. Өнөөгийн Монгол оронд нийтлэг нийгмийн сэтгэлгээ үүнээс гарсан үр дүн дээрхтэйгээ бараг тэр чигээр адилхан. Монголчууд өөрсдөө төрийн 2000 жилийн уламжлалтай Чингисийн төрийн дэг журамтай түүхээрээ бахархдаг л та. Гэхдээ үүндээ 200 жил Манжчин улсын 100 жил Оросын иргэшэлд бассаал явсан учраас орчин үеийн төр өөрснөө байгуулах болцоо ердөө 30-хгүй жилийн өмнөөс л бий болсон. Нэгүнд энэ хооронд өөрийн мэдлэгээр бусдын нүүлэг иргэшэлд байсан учраас хэдэн мянган жилийн өмнөх уламжлал таг мартагдсан. Тэгээд тэр нь орчин үеийн төрийн тогтолцоотой огт тавьдахгүй. Дэндүү өргөн уудам нутагт маш цөөхөн амьдардаг нүүдэлчдийн дунд бэлчээрийн маргаан зөрчил мөнх оршиж байсан харин баттай уламжилж ирсэн. За тэгээд гадны аливаа улс орны хамтын ажиллагаа болгоныг бол
бэлчээрт өнгөрцөж байгаа явдал гэж хардаг, харамлдаг. Өдгөө хүн амын 80% нь бэлчээрийн мал аж ахуйтай ямар ч холбоогүйгээр амьдарч байгаа мөртлөө яг л бухал мансан нохой шиг юм болчихсон байна. Хамтын эрх ашиг, хамтын ашиг сонирхол гэдэг ойлголтоос бол гадуур байдаг учраас ийм имийг зөвхөн хардлагын нүдээр тодорхойлдог. Оюу толгойн гэрээг маш шудраг бушуулсан, ясандаа толтол дээрэмжүүлсэн гэж хүн амын 90% нь үзэж байгаа. 1990-с 2000 оны хооронд Япон улс зөвлөлт толгойд улсыг орлож энэ оронд тусламжийн гараа сугасан. Харин үүнийг Японы ард удахгүй живэх гэж байгаа учраас тэдгээр сайндаа биш ирээдүйд Монголд суурьшснаатай гэсэн бодол тухай үед нийтийг хамарчил байсан шүү дээ. Монголд хөрөнгө оруулаад олон улсын бирждээр мөнгө босгосон олон тохиолдолд тэр цугласан мөнгийг өөрсдийнхөө гэж ойлгодог, үүнийг дээрэмдүүлчихлээ гэж үздэг. Энэ бол Монгол хүмүүс ойлголт байна. Бидний нээсэн хамгийн том нээлт бол гадаадынхан бидэнд туслах гэж ирээгүй цөлбөх гэж байна гэсэн юм аксиом байна. Мэдээж хэрэг бол хинч гэсэн туслах гэж ирээгүй ойлгомжтой хамтран ажиллаад бий болсон ашиг шударгаар хуваая гэж байгаа. Тэгэхээр шударгаар хуваана гэдэг бол шууд шулна гэж ойлгодог учраас дайсгнаж хөөж туудаг. Энэ нийгмийн тодорхой хэсэгт ашиг өгдөг учраас бүр ажил хэрэгжилж болчихсон байна. Ер нь байгалийн баялагтай хоцрогдсон оронд хөрөнгө оруулалт гэдэг нь маш их эрсдэлтэй. Үүний жишээ дэндүү илдэг, дэндүү одоо тодорхой байгаа. Энэ юу? Нийгэмд нэр хүндтэй, ариун туршлагатай өсөлтөг компани орж ирсэн ч гэсэн нэг удаа алдаад дахиад шалгадаг. Харин нэгдэв залмигтэн хуурамч нэр зүг гэж ханддаг. Энэ нь бол одоо коммунизм задарч байгаа үед маш хэлбэг харагдсан юм зүйл. Сүүлийн 20 жилийн туршлагаас хахад Монгол улс нь гадны хөрөнгө оруулахад нэг аюултай эрсдэлтэй орно гэдгийг харуулсан. Эндээс нэг ус гадны хөрөнгө оруулагч маш их хохирч гарсан. Энэ байдал автаа ойрын 10-15 жилдээ засахгүй байх гэж бодож байна. Монголд хөрөнгө оруулж байгаа ганцхан салбар байгаа нуул уурхай. Бидэнд гадагш байгаа зарх өөр юу ч байхгүй. Хэвс, мах, гэр, ноолуу, сүүлний тосон, саван, жамч тавс гэдэг тоолж болохоолгоч энийхээ нийлбэр дүн ганц уурхайн үнэнд хүрэхгүй шүү дээ. Гэхдээ Монгол улсад монголчуудад хоцрогдсон бусад орнуудтай харьцуулахад өөрийн олон давуу тал бий. Нэгдүгээр нийтээрээ бичиг үсгтэй болоод 60 жил болж байна. Юутай чанар нь бичихэд тоон утгаараа 10,000 хүнд ноогдох, оюутан сэхэтэн, доктор, профессор даваад дэлхийд бол тэргүүлэх юм явж байгаа. За цааш нь ямар ч шинэ нөхцөл дасан зогсож өөрийгөө аваад гарах одоо Монгол хүний чадвар бол маш хөндөр байдаг. За ямар ч нэг хурдан сурч түргэн эзэмших одоо өөрийн тийм авиастай. За худлаач, үнэнч, юутай гэсэн юм түрүүн боловсрол мэдлэгтэй болох гэсэн нийгмийн ойлголт давмгайлдаг. Маш их бардам бие тоосон MP сэтгэлгээ нь зөв удирдалд орох юм бол хөгжлийн асар том капитал болох юм аа. Монголчууд бараг ганц үндэстнээс бүрдсэн учраас хэрэгцээ омог отгийн хуваагдал руу халтрахгүй бол нийгмийн зөвшөлт амархан хурц болох болцоо бий. Монгол хүн хэр баргийн хүнд нөхцөлийг даван туулах төвчээрл чанартай. Монгол хүний шин содын юм техник технологийн төвшил сонирхон шимтэх нь бол одоо бас сайн тал байна. За эрхчлөөний мэдрэмж Монгол хүнд бараг төрхтэй хамтгүй болдог. Монголчууд ямар нэг шашин, ёс заншил, үзэл сурталчилын дарамтаас үргэлж ангид байж чаддаг. Хэрв тийм дарамт ирэх юм бол аргалж өнгөрөөгөл ардталт нь гардаг юм чадвартай. За өөр нэг сүрхий сонирхолтой онцлог гэвэл хэдийгээр авилга логрын олон бүлэглэлтэй боловч аль нь ч удаан ноёрхож чаддаггүй. Монгол бол чөлөө дардчихсан орн. Чухам үүний буйнаар бүлэглэлүүд хэнийгээс дээш нь гарах хүсэлгүй учраас харилцан биенээ илчлээд ямар нэг гэж хэлж болохоос шудраг байдлыг бол тогтоогод байдаг. Энд биенээ хэлбэгдүүлээд байгаа юм ерөөсөө байхгүй. Шудраг үнний нэрээр биенийхээ болохыг амархан илчилдэг. Энэ бол бас нэг өөрийн сайн талтай юм үзүүлэлт юм аа. За үндэсний эдгээр онцлог давмгай чанарууд нийлж нийгмийн хөгжил дэвшил рүү ханддаг тийм цаг үе ирнэ гэж найдаж байна. Эдгээр давуу чанараа ашиглаад Монгол үндэст мандан бадрах байх. Гэхдээ өнөө маргааштай бол биш ээ. Үүн дахиад дор аяхад дараагийн 27 жил хэрэгтэй байна. Иргэншсэн залуу үе нийгмийн удирдлагад гарах тэдний гаргаж ирэх иргэншсэн иргэдтэй болоход бидэнд нэлээд олон жилийн туршлага зүтгэл хичээл төвчээр шаардлагатай. Орчин үеийн төр байгуулах төрн институтлэгдэх нийтээр нийгмийн зөвшөлт хүрч чаддаг болохоор өнөөгийн хөгжингүү олон орнд гэсэн нэлээд цаг хугацааг барсан. Монгол орны алс ирээдүйг маш их өөдрөөр харж байна. Харин 21-р зууны дэлхийн хандлага нөхцөл байдал соёл иргэншил тогтолцоо авир хааш эрэмб дараанд
манай нийгэм дэндүү нялхтж байна. Өсөлтийн өвчин нялхсан гинэн авираа засаж залруулан хөлөө дөрөнд гараа ганцхан төрөхөд бол бас нэлээд хол байна. Ийм байдал бол одоо сая энэ туссан хурал дээр ажиллагдчих байгаа байхаа манай ерөнхий сайд маань бүх дарга нар маань нэрээд энд маш их сайхан амлалт хийлээ. Одоо огцрох гэж байгаа шүү дээ тийм ээ. Сая энд нэг том дарга ярьлаа. Канадтай хөрөнгө хамгаалах гэрийг бол бид нар хийчлээ гэж ярьлаа. Хийсэн баяр хүргэе. 7 хоноггүй энд Канадын хамгийн том хөрөнгө оруулагчийг хөрөнгө оруулалтыг түлхэлзүүлчихээ сууж байгаа шүү дээ. Гарын үсэг зураад маргааш. За тэгээд энэ Англид их олон жил 10 жилийн өмнө суусан бас сайхан ярьлаа. Энд очирлоо одоо зовоолдог байсан юм байна. Хөрөнгө оруулалт гэж гоогаад 10 жил өнгөрч хаавал тэр Англи хөрөнгө оруулалт. Энэ бол бидний одоо өнөөдөр байж байгаа шиг юм аа. За баярлалаа. Тэгээд илтүү асуултанд хариулж одоо бөө шуугаа үүсгэж явах баярлалаа.